улсын хэмжээндэр бол 330 гаруйсан 160-аад хороонд бол энэ хүүхд хамгаалын хамтарсан баг байна. Энэ хорог хэн бүрдүүлдийн гэхээр тухайн шатны хам засаг дарга нахлаад эмч, эрүүл мэндийн ажилтан, эсвэл сургууль, сургуулийн нийгмийн ажилтан, хороо, хорооны нийгмийн ажилтан, халамжийн ажилтан, дээрэс нь одоо цагдаагийн ажилтнууд голлож бүрдүүлдэг. Энд дээр нь нэмэгдээд төрийн бас байгууллагын хүүхдийн эрхийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг байгууллагын төлөөлөл орж болно. За, ингээд ажиллаж байгаа энэ багаар ажиллах гэж байгаа энэ систем бол ямар нэгэн орон тооны бүтэц гэхээс илүү ажлын зохион байгуулалттай нэгжил болж байгаа. Энэ хүмүүс маань хүүхд хамгааллын зарчмыг илүү сайн ойлгодог, илүү сайн хэрэгжүүлдэг ийм ирмэлцлэр бүрэн хангагдаж чадвал хүүхдийн эрх хамгаалагдах, өрчин сэргийлэх нэг нөхцөл болно. Хоёрдугаар эрхэн зөрчигдсэн хүүхдэд тусалцаа үзүүлэх, түүнийг дахиж зөрчигдөхөөс нь өрчин сэргийлэх хоёр дахь том боломжийг нээж байгаа. Хамгийн гол нь энэ баг ёс зүйн алдаа гаргах юм бол энэ хүүхдийн асуудал задарна. Тухайн орон нутгаар задарна. Энэ чинь хүүхэд гэр бүлтэй холбоотой хувийн асуудал байдаг байхгүй хамгаалаг. Хамгаалагдах эрхийн хүрээнд бол хэн түүний хүчирхийлсэн, хүчирхийлэл нь яаж үлдэгдсэн, ямар хэлбэрээр гарсан, ямар орчинд болсон гэдээ олон олон асуудлуудыг бол дандаа хувийн гэр бүлийн асуудалтай нь холбогдуулж нууцлах ёстой байдаг. Дээрэс нь энэ хүүхэд хамгааллын энэ тулгымдсан асуудал дээр үйлчилгээ нь бол дандаа цогц явж авах хэрэгтэй. Тэрнээс ганцхан хүүхдийн байгууллага үзүүлээд болчдаг байсан бол ягд хамтарсан багт эрүүл мэндийн ажилтныг өрөх гэж ягд энэ асуудал дан эрүүгийн хуулийн дагуу шийдэгдчихдэг болчдаг байсансан бол энэ олон нийгмийн ажилтнуудыг нэг баг болгоод цагдаагийн байгууллагын үнийг хажуудаа суулгах гэдэг юм. Тэгэхээр энэ үйл ажиллагааны явцад бол их тогтолцоо шаарддаг, багаар ажиллахыг шаарддаг, энэ жигд ойлголт стандартыг нэлээд бий болгож яж ажиллахгүй бол бидний өмнө гарч исэн гашуун туршлагууд хэсэг хугацаанд дахин үргэлжлэх болчоод ийм эрсдэл үүсчихэд байгаа. Тийм болохоор бид нар бол аймаг орон нутгийн хүүхдийн байгууллагуудын дээрээс нь хүүхдийн асуудлыг үндэсний хэмжээнд зохицуулж байгаа байгууллагуудын хүүхэд хамгааллынх нь мэдлэг ойлголт нь сайн байгаасай. Дээрээс нь удирдах, чиглүүлэх, хяналт шинжилгээ хийх үүрэг функцээ илүү сайжруулаасай. Дээрээс нь энэ үйл ажиллагаанд гарч байгаа төсөв хөрөнгө нь оновчтой байгаасай. Тэгвэл энэ хүүхдэд хүрч байгаа үйлчилгээ нь хүн ардд хэрэгцээтэй байгаа энэ тусламж нь илүү бодтой байна гэж ингэж харж байгаа.